Сайн байцгаана уу? Та бүхэнтэй карьер хөгжлийн төвийн зөвлөх оюун мэндчилж байна. Өнөөдөр би та бүхэндээ мэргэжил сонголт, карьер шилжилтийн талбарт хамгийн сайн зөвлөх болох карьер хөгжлийн төвийг танилцуулах гэж байгаадаа таатай байна. Карьер хөгжлийн төв нь технологийн дэвшлийг ашиглаж өөрийгөө хөгжүүлэх хүсэл эрмэлзэлтэй байгаа хүн бүрийн ухаалаг зөвлөх байж Монгол хүний үн цэнийг нэмэгдүүлэх зорилготойгоор 2017 онд анх Улаанбаатар хотод үйл ажиллагаа эхлүүлсэн билээ. Өдгөө бид Дархан Эрдэнэ хотуудад салбараа нээн амжилттай ажилласаар байна. 14 наснаас дээш ерөнхий боловсролын сургуулийн сурагчид, ихтэй сургуулийн оюутан залуус болоод ажил хөдөлмөр эрхэлж байгаа хувь хүн бүр манай төвөөр үйлчлэх бүрэн боломжтой. Бид үйлчлүүлэгчдэд карьер шилжилт, мэргэжил сонголтын сэтгэлзүйн үнэлгээ, зөвлөгөө болоод хувь хүний ур чадваруудыг хөгжүүлэх сургалтуудыг санал болгож байгаа. Үүсгэн байгуулагдсан цагаас хойш нийт 9375 хүнд хүрч ажиллаад байгаа бөгөөд үйлчлүүлэгчдийн маань сэтгэл ханамж 95%-аас дээш байдаг билээ. Манай төв нь Central Test хэмээх олон улсын сэтгэл зүйн үнэлгээний төвтэй хамтран ажилладаг бөгөөд тус компани нь Францад төвтэй дэлхийн дөрвөн том салбартай 80 гаруй оронд үйл ажиллагаа явуулж байгаа билээ. Яагаад Central Test-ийн үнэлгээ тестүүдийг нэвтрүүлж байгаа вэ? Сэтгэл зүйн үнэлгээ тестэнд хамгийн чухал зүйл бол баталгаа чанар байдаг. Central Test компанийн сэтгэл зүйн үнэлгээнүүд нь Америк нэгдсэн улсын сэтгэл судлалын холбоо, Английн сэтгэл судлалын нийгэмлэг болоод Энэтхэгийн сэтгэл судлалын холбоогоор баталгаажсан мөн олон улсын тестийн хороогоор стандартчлагдсан үнэлгээнүүдтэй билээ. Бид одоогоор зан төлөв, хандлага ур чадвар, сонирхол, IQ, EQ, IT, ёс зүй гэх мэт нийт 12 төрлийн сэтгэл зүйн үнэлгээ тестүүдийг амжилттайгаар нэвтрүүлээд байна. Бидний үйлчилгээний давуу тал бол технологи суурилсан. Тийм учраас та дэлхийн аль ч өнцгөөс манай төвд хандан сэтгэл зүйн үнэлгээнүүдийг өгч зөвлөгөө авах бүрэн боломжтой билээ. Карьер хөгжлийн төвөөр үйлчилж үйлчлүүлэгчдийн маань 50 гаруй хувь нь ерөнхий боловсролын сургуулийн сурагчид байдаг. Тийм учраас бид сурагчдад зориулсан мэргэжил сонголтын багц үнэлгээ тестүүдийг гаргасан байгаа. Тус үнэлгээнд маань тухайн хүүхдийн зан төлөвийг тодорхойлох тест, тухайн хүүхдийн ажил мэргэжлийн сонирхлыг тодорхойлох тест болоод тухайн хүүхдийн оюуны чадамжийг тодорхойлох тестүүд багтаж байгаа. Тэгэхээр сурагчид маань ерөнхийдөө мэргэжил сонголтын багц тест үйлчилгээг авснараа мэргэжлээ арай илүү шинжлэх ухааны үндэслэлтэй сонгох боломжтой болж байгаа юм аа. Одоо би та бүхэндээ мэргэжил сонголтын багц тестээ дэлгэрэнгүй танилцуулах гэж байна. Бидний хамгийн түрүүнд санал болгож байгаа тест бол хувь хүний зан төлөвийг тодорхойлох тест юм аа. Тус тестийг өгснөөр хүүхэд маань өөрийн онцлог, давуу тал, мөн цаашид хөгжүүлэх шаардлагатай сул талуудаа таньж мэдэхээс гадна өөрийнхөө зан төлөвт нийцтэй ажил мэргэжлүүдийн чиглэлийг ч мөн харах боломжтой юм аа. Тус тест нь нийтдээ 60 асуулттай бөгөөд 15-аас 20 минутанд гүйцэтгэхэд л тухайн хүүхдийн үр дүн бэлэн болно. Та бүхэн танилцуулах дараагийн тест маань ажил мэргэжлийн сонирхол, карьерийн чиг баримжааг тодорхойлох тест юм аа. Тус тестэнд хүүхэд маань хамрагдсанаар өөрийнх нь ямар сонирхлууд давуу хөгжсөн, ямар сонирхлууд нь сул хөгжсөн, цаашид ямар сонирхлыг илүү анхаарч хөгжүүлэх шаардлагатайг таньж мэдэх боломжтой. Түүнээс гадна 6 салбарын 138 ажил мэргэжил дээр хэдэн хувийн нийцтэй байгаа нийцлээж тодорхой харах боломжтой. Харин та бүхэн танилцуулах 3 дахь тест маань шалтгаан холбоо хамаарлыг тогтоох оюуны чадамжийн тест юм аа. Уг тест нь систем салбар буюу шинжлэх ухаан, технологи, инженер, математикийн салбарт ажил мэргэжлээ сонгохоор сонирхож байгаа хүүхдүүдэд зориулсан нэг төрлийн оюуны чадамжийг тодорхойлох тест юм аа. Эдгээр 3 тестийг багцлан мэргэжил сонголтын багц үнэлгээ тест болгож байгаа бөгөөд тухайн хүүхэд маань мэргэжил сонголтын багцанд хамрагдаж карьер зөвлөхүүдээс мэргэжлийн зөвлөгөө авснаар өөрийнхөө амьдралд сонгодог хамгийн том сонголтуудын нэг болох мэргэжил сонголтоо шинжлэх ухааны үндэслэлтэй баталгаатай найдвартай аргаар хийх боломжтой болж байгаа юм аа. Үүгээр ч зогсохгүй, манай төвөөр үйлчлүүлснээр хүүхдүүд болон эцэг эхчүүдэд дараах давуу талуудыг бий болгож байгаа юм аа. Хамгийн түрүүнд бид танд чанарыг амлана. Манай сэтгэл зүй суурьтай үнэлгээ тестүүд маань хамгийн багадаа таны 80% тодорхойлно. Энэ нь сэтгэл судлалын шинжлэх ухааны салбарт бол маш өндөр нийцэл юм аа. Дэлхийн 80 гаруй оронд ашиглагдаж байгаа олон улсын стандартаар баталгаажсан үйлчилгээг та гэрээсээ авах бүрэн боломжтой. Өөрийгөө шинжлэх ухааны үндэслэлтэйгээр тал бүрээс нь таньж мэдэх боломжтой. Нэг оюутан ихтэй сургууль сурахад 4 жилд хамгийн багадаа 20 сая төгрөг зарцуулдаг. Хэрвээ мэргэжил сонголтоо буруу хийвэл 4 жилдээ нэмэх нь 20 сая төгрөгийг зүгээр салхинд хийсгэж байгаа юм. Тиймээс манайхаар үйлчлүүлснээр та цаг хугацаа болон санхүүгээ эмнэх боломжтой. Хүүхэд мэргэжлүүдийн талаар мэдлэг мэдээллийг илүү их авах боломжтой. Хүүхдийг мэргэжил сонголтоо буруу хийхээс хамгаална. Тухайн мэргэжлээ сонгохын тулд ямар сонирхлоо хөгжүүлэх шаардлагатай байгааг тодорхойлж харж чадна. Оюутан болох, цаашлаад ажлын байран дээр гарахад хувь хүний зан төлөв, харилцаа хандлага талаасаа Давуу болон сул талуудаа анхаарч хөгжүүлэх ёстой зүйлүүдээ тодорхойлж авч чадна. Эцэг эхчүүдэд хүүхдээ илүү их ойлгоход туслана. Эцэг эх хүүхэд хоорондын мэргэжил сонголттой холбоотой зөрчил маргааныг шийдвэрлэхэд дэмжлэг үзүүлэх болно. Зөвхөн эсэлтийн ерөнхий шалгалтын оноо эсвэл дан ганц сонирхол дээрээ тулгуурлаж ажил мэргэжлээ сонгодог үе нэгэн тарт хоцорчээ. Та өөрийгөө таньж мэдэж хаана хамгийн аз жаргалтай, аливаа бэрхшээлийн өмнө бууж өгөлгүй ажиллах нөөц чадамжтай байгаагаа мэдснээр хөдөлмөрийн зах зээл дээрх хамгийн ширүүн өрсөлдөгч, мөн байгууллагын хамгийн үн цэнтэй ажилтан болох бүрэн боломжтой юм а. Хэрвээ та мэргэжил сонголт, карьер шилжилттэй холбоотой аливаа шийдвэрийг гаргах гэж байгаа бол бидэнд хандаарай. Бид таны хамгийн сайн зөвлөх байх болно. Танд амжилт хүсье. Өөрийгөө нэ карьераа удирд.